Хүлийн салбарын зориулсан хотгон байгуулж орон сууцжуулах асуудлыг шийдвэрлэхээр салбарын сайд болон нийслэлийн удирдлагууд харилцан тохиролцлоо. Нийслэлийн боловсролын салбарт 21 мянган гаруй багш ажилтан ажиллаж байна. Тэднийг орлогод нийцсэн орон сууцнд хамруулах асуудлыг нийслэлийн удирдлагуудтай хамтран шийдвэрлэх шаардлагатай гэдгийг салбарын сайд нь хэлж байна. Зарим орлого нь ингээд баталгаажтсан улсуудыг болоод бид нар тэр урьчилгаагүйгээр ипотекийн зэлийн одоо 30% гихгүүгээр заавал тэр өндөр босох гихгүүгээр бид нар ингээд нийтийн орон сууцнд хамруулах юм шийдлүүд бас байна. Нийслэлийн хэмжээнд түрээслэх дүмчлэх хэлбрээр орон сууцжуулах 6 байршилд барилгын ажлыг эхлүүлэх юм байна. Эндээс аль нэг байршилд нь боловсролын салбарынханд зориулсан хотгон байгуулж орон сууцжуулах бүрэн боломжтой гэдгийг нийслэлийн удирдлагууд онцоллоо. Багш нарыг одоо шинэ түрээслэх дүмчлэх орон сууцны хэлбэр байх нь уу, орлогод нийцэх нь үү, эсвэл жижиг 07 гадар одоо шинэ жижиг хаусууд одоо барих марх тийм хэлбэр байж болно тийм. Ян зүрийн тийм хэлбэртэйгээр зохион байгуулах ажлыг бол бэлтжиж байгаа. Энийг бол явуулна. Өнөөдөр нийслэлийн хэмжээнд ачааллыг нь бууруулах шаардлагатай 12 сургууль байна. Мөн 30 мянган гаруй хүүхдийн цэцэрлэгийн асуудлыг шийдэх хэрэгтэй байгааг салбарын сайд нь онцолж байна. Сургууль цэцэрлэг барихад газрын асуудал тулгардаг, үүнийг хамтраад шийдвэрлэх бүрэн боломжтой гэдгийг нийслэлийн удирдлагууд хэллээ. Хичээл сургуулийн хоцрогдлын асуудлыг тооцоо судалгаанд үндэслэн хамтран ажлын хэсгийн төвшөнд ярилцахаар тохиролцжээ.